Үйлчлэгээ авчиад мөнгө төлөхгүй хүмүүс хэрэг манай Монгол. За бараг байхгүй те. Тэр боломж нь байхгүй юм чинь. Байхгүй юм чинь бид нар чинь гэрээ хийж байгаа гэрээ контрактор гэдэг. Тэгээ гэрээ контрактын дагуу угаасаа тэр чинь бол нэг байдлаар Үйлчлэгээний хөлсөө төлөхгүй байгаа хүн хуулийн хариуцлага хүлээх. хүлээлгүй яг гэрээ хийсэн бол гэрээний дагуу бүгд л хуулийн хариуцлага төлнө шүү дээ. Та нар яа мөнгө нэмж зараад идэх юм уу? За үйл хөдлөх хөрөнгийг борлуулахдаа яг яаж борлуулдаг? За тэгэхээр ерөнхийдөө бол яг массын ойлголт тийм байгаад байна тийм. Манайхан одоо хэн нэгний сошиал дээр бичсэн ганц хоёр тийм пост нөгөөдх нь сэвэгдээд очихороо хүмүүстэй тэгэж чинь нөгөөдх нь манай хүмүүс бас айгүй нэг шүүлтүрг хүлээж авдаг. Ямар ч баримт судалгааг өрүүлж нэг нь тийм гэлжгээр тэр нь тийм болж хувирах гад байдаг тийм. Нэг юм сөрөг юм яваад байдаг. Одоо сошиал дээр бол яг үндэ бол үйл хөдлөлтийн зуучлагч буюу за агент тийм за бүр цаашлаад мэрэгжлийн одоо яг энэ риэлторуудын холбоо олон улсын риэлторуудын холбооны гишүүнчлээ авсан мэрэгжлийн агентууд бол арай өндөр түвшинд өөр ажилтгаа тий мэдээж үйл хөдлөлтийн үнээр мөнгө нэмээд тэндээс өөрсдөө шимтгэлээ ашиг гаргаж авдаг тийм байхгүй боломжгүй байхгүй бодоод үзтээ за нэг дэлгүүрт орлоо тий яг адилхан одоо хайрцаг савтай хоёр бүтээгдэхүүний нэг дэлгүүрт 2 өрөөнөөр зардаггүй үстэй тэрнтэй яг адилхан бид нар хизээч зарлаа гэж бодоход хүмүүс хурж ирээд алийг авах юм. Мэдээж хямдхан л авна шүү дээ, тий. Тэгэхээр бид нар тийм боломж байхгүй гэсэн. За яг хөө магадгүй одоо энэ салбарт бол одоо нэг 2000-аад агент бол ажилдаг. За мэдээж 2000 хүн дотроос бол энд зэлхэн байгаа, тийм үү. За магадгүй зарим нэг нь бол үнэхээр одоо аргаа батсан тийм одоо тий энэ салбартаа одоо удаан ажиллаагүй ч гэх юм уу эсвэл энэ ёс суртахууны тодорхой хэмжээний одоо тий асуудалтай амир хүмүүс бол магадгүй тий одоо надаар зараалах юм бол би энэ дэш шимтгэлээс зардаг гэдэг юм явагддаг гэж магадгүй. Гэхдээ ер нь бол масс нь буюу бидний ихэнх нь одоо нэн ялангуяа риэлторууд бол тийм одоо том байхгүй. Бид нар ч өөрсдөө зах зээлийн үнээр л нэмийг зарж борлуулдаг ийм л одоо хүмүүс. Яаж ч утсан бид нар зах зээл дээр 300 сая гэж байгаа үйл хөрөнгийг яаж чигээд 320 саяар зарж чадахгүй байхгүй. Зуучлалын хөлс гэдэг маань яг ямар байдлаар таад толгогдож байна гэсэн үг лээ. Монгол улсад бол одоо 300 гаруй үйл хөдлөлт зуучлалын албан ёсны тусгай шүүрлэг компаниуд байдаг. За түрүү хэлсэн чинь 2000 орчим агентууд бол байдаг тийм. 1.8-аас 3% хооронд одоо шимтгэлэл хувилж авдаг гэсэн үг. Зарагдсан үнийн нөнгөн шүү дээ тийм. Тэгэхээр мэдээж нөгөө брэнд хэр удаан ажилласан тэр туршлага тэр нөө хаа мэдлэг ур чадвар тэрнээс шалтгаалаа өөр байдаг гэсэн. Дармагсаа үед бол яг 3% байдаг. Орон сууц ярьж байгаа шүү дээ бид зөв ингээ орон сууц ярьж байгаа. За 3% төгрөгийн шимтгэлээ зарагдсан үнийн нөнгөн 3% авдаг гэсэн. За нэмэх нь нөгөөт бол байгаа. За тэгэхээр 3% байдаг гэсэн. За 200 сая төгрөгийн байр зарагдлаа. 200 сая зарагдсан үйл хөдлөлт бид нар ихэд бол зарж байгаа талаас 6 сая 600 мянган төгрөгийн шимтгэлийг авдаг гэсэн. За 600 мянган төгрөг бол устд явах нөгөөдгч ойлгож байна тийм үү. За 6 сая төгрөгийг ерөнхийдөө зуучлалж байгаа байгууллага маань авдаг гэсэн. За авсан мөнгө бол мэдээж хамтарч ажиллаж байгаа агенттайгаа за системийнхаа дагуу одоо ингээд хуваагаад авагддаг гэсэн. Энэхүү 6 сая төгрөг гаргахын тулд маш хэмжээний зардлууд гарч идэг. Энийг бол одоо нөгөө харилцагч үйлчлүүлэгч маань сайн ойлгодог. Хөөе 6 сая төгрөг аваад энэ нөхөр ерөөсөө баяж гад байна гэж ойлгодог. Энэний чи ард бол асар хэмжээний зардал Монгол гарч идэг. За хамгийн наад зах нь л гэдэг тэрүүний маркетинг завнаа тишгээд ингээд зардлууд гарч идэг. За цаашлаад ярих юм бол компани дээр ярих юм бол мэдээж компани ч өөрөө маш том хэмжээний одоо ажил үргэлжлэл явуулж байгаа шүү дээ. Тэмцээ хүн цалинжуулах, офс тэр бүхэн чинь ингээд ихэд нард нь явж идэг гэсэн. Тэрнээс зүгээр нэг нөхөр хурж ирээд байр зараад нэг зар тавиад гээд ингээд зараад 6 сая төгрөгтэй болоод байж байгаа юм лэрээс байхгүй. Тэгдэг бол тэгэл нөгөө байрны эзэн л зарч шүү дээ. Тийм ингээд тэгдэг бол тийм. За эхний яриг нь ерөнхийдөө тусдал базад ойлгосноо хэлэхэд за агентууд бол мөнгө нэмж зардаг юм байна. За магадгүй мөнгө нэмж зар хордлого хийж болно. Гэхдээ нөгөөх маань зах зээл дээр байгаа үнэлгээнээс өсчихөл юм бол тэрийг угаасаа хүн худалдаж авахгүй. Яг зөв. Яг адилхан бараа нэг нь үнэтэй нөгөөх нь хямдхан байх юм бол үнэхээр чанарын хувьд ч юм уу те бүх юм яг стандарт нэг л бол тэгэл хямдханы л авна.
тэгнэ гэсэн үг. Ер нь тэгнэ гэсэн. Тэгэхээр бол мөнгө нэмж зараад дагч одоо боломж байхгүй. Ер нь бол байхгүй. Тийм. Тэр 3% шимтгэл маань тал нь байгууллагт, тал нь тухайн агент гэмээр ялтарч очиж байна. Тийм. Тэр 1.5% шимтгэлээс та ойролцоогоор яг хэдэн хувийг нь яг тухайн байр борлуулахад зарцуулж байна. Өөрөөр хэлбэл яг таны маркетингийн зардал хэдэн үн болж байна дунджаар. За яг ер нь бол агентууд бол нэг 20-30% бол зөвхөн маркетингийн зардал зарцуулдаг. Тий. Одоо төлбөртэй заруудаг одоо хийвдэг. Тэ Boost, тэ Facebook, Instagram. За үнгүүдээр бол сэрх хэмжээний нөгөө онцгой болон VIP зарууд тавьдаг тий. Их мэтлэн байдлаар ерөнхийдөө бол яг одоо гар дээр ирэх тооцоолоод гар дээр ирэх өөрийн үл одоо шимтгэлийнхаа 20-30% бол одоо урьдчилсан байдлаар тооцоолж зардуудыг гаргадаг. Тэгээд одоо юу гэдэг магадгүй энэ процесс донд одоо үйл хөдлөх хөрөнгө өөрөө зарж болно шүү дээ бас тий. Тэгэх юм бол тухайн агент бол ерөөсөө цэвэр одоо авах боломжтой байсан шимтгэлийнхаа 20-30%-аар одоо шатаж үлддэг гэсэн үг тий. Хасгатай үлддэг гэсэн үг. Болохтой биш. Бүр хасгатай үлддэг гэсэн үг тий. Тас Америк руу homestay дэвчээд ирсэн. Тэгэхээр Монголд үйл ажиллагаа болж байгаа үйл хөдлөх хөрөнгийн компаниудын авч байгаа шимтгэл Америктэй харьцуулахад ямар ялгаатай вэ? Бага болгүй яг бага. Ямар онцлог. Одоо шинэ Америк бол үйл хөдлөх зуучлалын салбараар бол хөгжөөд манайхаас хэд дахиад хол явж байгаа. 100 гаруй жилийн түүхтэй болсон. Тэр орны ялгаа нь яг яаж мэдрэгч байна? Гэхдээ мэдээж яг 100 гаруй жил болсон түүхтэй болсон ч өөрөө нөгөө соёлон тогтцсон тийм хүмүүс нөгөө ийм одоо реалторуудаар үйлчлэгээ аваад сурцсан гэсэн. Тэгэхээр Монголд болохоор одоо яаж нөхөр энэ хөгжиж байгаа ийм салбар байгаа гэдэг. Одоо сүүлийн 10-аас 15 жилийн хооронд л одоо энэ салбар чинь бол илүү идэвхтэй хөгжиж ингэж явж штэ тий. За тэгээд тэгэхээр Монголд одоо харьцуулаад үзэхэд яаж нөхөр Америкт бол одоо реалтораар үйлчлүүлэх нь тэр хүмүүст ингээ бүр ингээ тархинд нь суудсан байдаг. Би байраа зарна гэж байхгүй. Миний би бол одоо юу гэдэг нь те ямар нэгэн дуучлалын байгууллагад амжуулж үйлчлүүлэхөө зарна гэдэг тэр сэтгэл зүй бүр ингээд өөртөө суудсан байдаг гэсэн тийм. Энд болохоор яаж нэгэхээр хүмүүс маань байр зарна гэдэг ойлголт хүнээр заруулна гэдэг ойлголт байхгүй байж байгаад одоо сууж эхэлж байгаа байхгүй юу. Одоо сүүлийн 15 жил болсон тийм. Магадгүй 10 жилийн өмнө энэ төр бол дуучлалын байгууллагад дамжина гэхэд бол гайхдаг байсан баг тийм. Юу яриад тавь чи өөрөө зарчих юм чамд юу гэж мөнгө өгöd би чамаар заруулж тийм. Тухайн үед магадгүй өөрөө зарах боломж нь байсан баг. Одоо бол хэцүү. Яагаад гэвэл гадаа Улаанбаатар төвжрэл ямар байгаа вэ те? Ямар их цаг завгүй байгаа хүмүүс өөрсдөө те. Тэгэхэд нэг үйл хөдлөх хөрөнгийг зарахын тулд нэг хүн баг байр үзүүлэхийн тулд баг 30-аас 50 хүнтэй уцаар ирдэг. Зөвхөн нэг хүнд байр үзүүлэхэд ч те. 30-аас 50 дуудлагыг хүлээж авдаг. Тэгээ бодоход 10 хүнд байр үзүүлнэ гэдгээр тэр хүн бол 300-аас 500 дуудлага авах гэдэг шүү дээ те. Тэгэхээр өнөөдөр одоо нэг 9-6 цагийн ажилтай энгийн нэг иргэн хүн одоо өдөрт 300-аас 500 дуудлага аваад тий 10 хүнд байр үзүүлэх боломж болсон байгаа юу. За тэгээд тэр 10 хүнийг үзэхэд тий нэг газраас нөгөө газар очиод тэр хугацаа зарцуулдаг үлээ тий одоо ажил нь хажууд нь биш бол тэр хүнд нөхөр хүндрэлтэй хэцүү байхгүй юу тий. Тэгэхээр яаж ч утсан тэр хүн төлж байгаа төлбөрийнхөө хариуд үйлчлэг аваад байгаа байхгүй юу. Тэрийг яг нь салбар маань шинэ байгаа үйлчлэл сураагүй болохоор хүмүүс маань ерөөсөө ойлгохгүй байгаа тань. Нэг нөхөр гэрээ хийчээд тэгэл ерөөсөө нэг үнд үзүүлэл хоёр үнд үзүүлэл тэгэл нөгөөх нь зарагдаад нэг ч гэдэг. Хошигны цаана юу болоод байгааг мэддэггүй. Нэгдүгээр хоёрдугаар манай одоо энэ салбарт ажиллаж байгаа агентууд маань өөрсдөө ч гэсэн тэр мэдлэгийг харилцагч үйлчлүүлэгчтэй хангалттай савж чаддаггүй гэсэн. Тийм. Ер нь бол мэдээлэл репорт тиймэрхүү юмудаа сайн өгдөггүй гэсэн. Тийм. Тэрнээс болоод харилцагч нарт бол ерөнхийдөө мэдээлэл мэдлэггүйгээс болоод агентууд бол зүгээр нэг зар тавиал нэг хүн ирээл үзэл тэгэл нөгөөдх нь авчдаг гэдэг юм ойлголттой байдаг. Энэний ард бол маш хэмжээний ажил явагдаж байдаг гэдэг ойлгох. Бид ихтэйс ингэж боддог байхгүй. Зар тавиал нэг хоёр хүн ирээл авчдаг агент байна тий реалтор. Гэхдээ тэр хүн чинь тим болтлоо бас маш их цаг хугацаа маш их одоо юу гэдгийг туршлага ч юм уу тий маш олон хүний итгэлийг үр дүрээ төвлөрүүлсэн агент л тэгж байгаа шүү дээ. Тэр хүн ингээд нэг одоо чинь ийм үйл хөдлөх байна. Үнэхээр яг тань тохирох юм шиг байна. Таны хайжис үйл хөдлөх над дээр ирсэн шүү гэдэг байдлаар холбогдож байгаа тохиол тийм байдаг. Тийм байна. Тийм яг мэдээж тиймэрхүү юмнууд байгаа. Одоо туршлагатай агентуудын хувьд бол хаана зараа байршуулах вэ? Ямар байдлаар байршуулах вэ? Зургийн байдлаар, видео байдлаар, Facebook дээр, Instagram дээр, үнгүү дээр үү, сонин зургатаар гэх мэтлээ ингээд энэ бүхнийг мэддэг бол зур чадвартай болсон, мэдлэгтэй болсон байдаг гэсэн. Тэгэхээр яаж ч утсан харилцагч бол одоо тийм чимтгэл төлөөдөө хариуд үйлчлэгээ бүрэн бүтэн авч л байдаг гэсэн. Би ингээд өөрийнхөө өнцгөөс харахаар ер нь бол манай агент реалторууд бас нэлээд боловсроод тийм яг мэрэгжлийн гэдэг тал руугаа нэлээд төгсөж байгаа юм шиг санагддیں۔ Гэхдээ нөгөө талд
манай нөгөө үйлчлэгээ авах үйлчлүүлэгчид маань сэтгэл зүй болоод одоо яг энэ үйлчлэгээний соёлд хэр нэвтэрсэн байдг юм бол Тийм, ерөнхийдөө бол одоо бол яг үйлчлэг авж байгаа хүмүүсийн ихэнх нь бол яаж ийм гэхээр өөрийгөө үнэлж чаддаг болсон. Өөрийнхөө цаг завыг биднэр төлөх энэ зуучлалын байгууллагад төлөх энэ шимтгэлээс илүү өндөр үнэлж чаддаг болсон гэсэн. миний үйлчлэгээ авж байгаа риэлтор миний өмнөөс хэлцээр хийх хүмүүс. Ер нь бол мөн шүү дээ. Та тэр эрхийг тэр хүнд өгöd байгаа шүү дээ. Ер нь бол. За миний одоо ингээд гэрээ хийсэн риэлтор яг миний талд зогсоод одоо ингээд юу гэдэг. За би 300 сая байр авах гэсэн чинь худлаж авах гэж байгаа юм байна. Би чи 280 төгсгөлтэй бэлэн мөнгөөр 280 авчихингүүд. Хувь хүн бол одоо ингээд тэрэн дээр хариулт байхгүй байхгүй юу? Эргэлзэн. Тэнгүүд магадгүй риэлтор ч юм уу агент хүн маань судалгаатай байгаа болохоор үгүй яг энэ байр зах зээлийн ханшид ийм байгаа болохоор бид нар энэс доош болох боломжгүй гэдэг нөгөө хүний одоо амын тагалчмаар тийм үйлчлэгээ одоо би яг риэлтороос ч юм агентээс хүсээд байдаг байхгүй. Би хүмүүс хилцээр хийх үү гэдэг нь тэрийг асуудаг. Тийм, ер нь бол одоо энэ зах зээл дээр одоо за тодорхой хэмжээнд ажилласан туршлагатай зах зээлээ мэддэг болсон тийм судалгаатай бол агентуудын хувьд тиймэрхүү үйлчлэгээнүүд бол одоо харилцагчтай боломжуудыг өгч байгаа гэсэн үг. Тийм, ерөнхийдөө бол одоо бол яг үйлчлэг авж байгаа хүмүүсийн ихэнх нь бол яаж ийм гэхээр өөрийгөө үнэлж чаддаг болсон. Өөрийнхөө цаг завыг биднэр төлөх энэ зуучлалын байгууллагад төлөх энэ шимтгэлээс илүү өндөр үнэлж чаддаг болсон гэсэн.